Яриаг нь сонсож байсан хүмүүс гэр гэртээ харьцахад Есүс олим үсттэй уулна гэж. Маргааш нь эртлэн Иерусалим хотын сүмийн хашаанд очихдоо олон хүн тойрон суулж Есүс сургаалаа зааж эхлэв. Сургаал номлогчид болон парыш бүлгийнхэн Есүсийг яллах ноцтой шалтгаан олохын тулд олны өмнө эвгүй байдалд оруулахар шийдэж нэгэн завхаарсан хүүхнийг авчраад, "Багшаа, энэ хүүхнийг завхаарах үед нь хүмүүс барьж авсан байна. Манай өвөг Мошехийн бичсэн хуулийн дагуу бид ийм хэрэгтийг чулуугаар шийдэж алах ёстой. Бид хэрхэн ёстойг зааж өгнө үү?" гэж асуулаа. Есүс сүгдэн сууж хуруугаараа газар дээр юм бичив. Тэд хариу шаардахад Есүс босож, "Насан турш ямар ч гэм хийгээгүй хүн та нарын тунд байвал энэ хүүхнийг чулуудаж алах анхны чулууг шидэж болно" гэд дахин сүгдэн сууж хуруугаараа юм бичив. Сургаал номлогчид ба парыш бүлгийнхэн энэ үгийг сонсоод ахлагчаас нь эхэлж ээлж дараагаар сим зайлж одов. Эцэст нь тэр хүүхэн үлдэхэд Есүс босож, "Тэд яасан бэ? Чамайг яллах санаатай хүн нэг ч байхгүй нэ?" гэж асуухад, "Байхгүй байна" гэж бүсгүй хариулав. "Тэгвэл би бас чамайг яллахгүй. Чи одоо явж болно. Харин гим хийхээ боль" гэж Есүс хэлжээ. Есүс сургаал номлогчид болон парыш бүлгийнхэнтэй ярьж, "Би бол хорвоогийн гэрэл. Намайг итгэн дагсан хүний амьдрал гэрэлтэй болж, ертөнцийн эзний үл мэдэгч харанхуй байдлаас сална" гэв. Огт худал, "Энэ бол зөвхөн чиний бодол. Үүнийг чинь хинч батлахгүй" гэж парыш бүлгийнхэн хэлжээ. "Би өөрийнхөө хаанаас ирснийг болон хожим хааш хааш очихыг сайн мэдэх учраас зөвхөн үннийг ярьдаг. Гэтэл та нар миний тухай үнэндээ юу ч мэдэхгүй. Та нар хүний гаднаас нь хараад шүүмжилдэг бол би хэнийг ч шүүмжилдэггүй. Шүүмжлэвч би намайг тамилсан эцгийгээ хамт бүхнийг шударгаар шүүн. Таны хуулаар хоёр гэрчийн баталсан ямыг үнэн гэж үздэг. Тэгвэл миний өвгийг эцэг маань бас гэрчилдэгэ" гэж Есүс хэллээ. "Чиний тэр эцэг чинь хаана байна?" гэж тэд асуухад, "Та нар намайг ч танихгүй. Эцгийг минь ч мэдхгүй. Хэрв намайг таньсан бол эцгийг минь мэдэх ёстой" гэж Есүс хэлв. Тэр үед Есүс сүмийн сан хөмөргийн өрөөнд сургаалаа зааж байлаа. ертөнцийн эзний тогтоосон цаг хараахан болоогүй учраас энэ удаа хинч түүнийг баривчлах гэж оролдсонгүй. "Би эндээс явнаа. Түүнээс хойш та нар хүсвч миний хойноос очиж чадахгүй бөгөөд насан турш гэм хийсээр өхөх болно" гэж Есүс парыш бүлгийнхэнд дахин хэллээ. Тэд хоорондоо ярилцсан, "Энэ ямар утгатай үг вэ? Энэ хүн миний хойноос та нар очиж чадахгүй гэхдээ амиа хорлох тухайгаа хэлж байна уу?" гэхэд Есүс тэдэнд хандан, "Би ертөнцийн эзнээс ирсэн бөгөөд түүнийх. Харин та нар түүнийг үл ойшогч энэ дэлхийх учраас гэм хийсээр өгөх тухай чинь би ярьж байна. Мөнхийн их эзэн гэдэгт минь та нар итгэхгүй бол гэмтэй хэвээр үхнэ" гэв. "Тэгвэл чи хин юм бэ?" гэж тэд Есүсээс асуухад, "Хин болохоо би танарт урд нь хэлсэн. Би та нарын бүх гэмийг илчлэн яллаж чадах боловч одоохондоо зөвхөн өөрийгөө илгээсэн ертөнцийн эзний үнэн үхийг хүн төрлөختөнд ярина" гэж Есүс хэллээ. Есүс ийхүү ертөнцийн эзэн итгэхээ тухай ярьж байсан хүмүүс ойлгосонгүй. Тийм учраас та нар намайг дээш гаргахад ертөнцийн эзнээс ирсэнийг нь мэднэ. Зөвхөн ертөнцийн эзэн эцгийнхээ үгийг хэлсэн бөгөөд өөрийнхөө дур зоргоор юу ч хийгээгүйг минь тэр үед бас мэднэ. Намайг илгээсэн ертөнцийн эзэн үргэлж надтай хамт байна. Эцгийнхээ хүслийг би үргэлж дагадаг учраас тэр намайг хизээч орхихгүй" гэж хэлэхэд тэнд байсан олон хүн Есүс итгэж байжээ. Есүс өөртөө итгэсэн иудэчүүдэд хандан, "Та нар миний үгийг итгэн дагвал миний жинхэнэ дагалдагч болно. Тэгвэл ертөнцийн эзний тухай үннийг мэдж эрх чөлөөтэй болно" гэлээ. Харин Аврахавын удам өгсөө бид хизээч боол байгаагүй. Тийм учраас та юунд эрх чөлөөний тухай ярив гэж тэд асуухад, "Би танарт чинь үннийг хэлээ. Гэм хийдэг бүх хүн гэмт амьдралын боол юм.
ер нь боол хүн эзний дэ төр зур амьдардаг. Харин гэр бүлийн жинхэнэ гишүүн бол өр хүүхдүүд нь мөн. Тийм учраас ертөнцийн эзний хүү, би та нарыг гэмт байдлаас чөлөөлбөл та нар жинхэнэ эрх чөлөөтэй болно. Аврахамын удан болохыг ч нь би мэднэ. Гэтэл та нар миний сургаалд дургуутсан намайг алах гэж байна. Би ертөнцийн эзэн эцгийнхээ үгийг хэлдэг боловч та нар өөрсдийн жинхэнэ үгийн үгийг дагаж байна гэж Есүс хэлв. Харин бидний үг бол Аврахам шүү гэж тэд хэллээ. Та нар үнэхээр Аврахамын удам юм бол түүний адил байх ёстой. Гэтэл ертөнцийн эзний үнэн үгийг ярьсныг төлөө та нар намайг алах гэж байна. Аврахам тийм байгаагүй. Та нар муу санаад үгийнхээ адил юм хийж байна гэж Есүс хэллээ. Харин бид бутаж хүмүүс биш ээ. Бид нэг л эцэгтэй. ертөнцийн эзэн бол бидний эцэг бөгөөд бид түүний хүүхдүүд хэмээн тэд ярав. Үгүй ээ. Хэрв ертөнцийн эзэн эцэгч нь байсан бол та нар надад хайртай байх ёстой. Яагаад гэвэл ертөнцийн эзэн илгээсэн учраас би ирсэн. Би өөрийн дур зоргоор энэ дээрээгүй. Та нар миний үгийг сонсох дургүй учир юу ч ойлгосонгүй өгөрөө. Иймээс та нар адгийн муу ерийн сүнсний хүүхдүүд мөн. Тэгээд ч тэр эцгийнхээ булаа хүслийг дагах дуртай. ертөнц бүтээгдсэн цагаас хойш адгийн муу ерийн сүнсгэн алж, худал хилж, үнэн шударга байдлыг үл ойшоож байсан. Адгийн муу ерийн сүнс өөрөө хуурамч өгөөд бүх хуурамч байдлыг бий болгосон учир худал яриагаар мөн чанараа илэрхийлдэг. Үнэн үг хэлэхэд минь та нар хизээж үнэмшдэггүй. Харин намайг гэмтээ гэж та нарыг хин чинч баталж чадахгүй хэрнээ. Хэлсэн үгэнд минь үнэмшдэггүй мчрийг би хэлий. ертөнцийн эзний хүүхдүүд эцгийнхээ үгийг үнэмшнэ. Харин та нар түүний хүүхдүүд биш учир хизээж үнэмшихгүй гэж Есүс хэллээ. Чамайг муу ерийн сүнстэй шомрон амьгийг хүн гэж хэлэхдээ бид үннийг ярьсан биш үү гэж тэр хүмүүс Есүсээс асуухад үгүй. Би ертөнцийн эзэн эцгийгээ хүндэлдэг боловч та нар намайг доромжилж байна. Харин би хинээрч албаар өөрийгөө хүндэтгүүлэхгүй. ертөнцийн эзэн хүмүүсээр намайг хүндэтгүүлдэг. Хиний зөв, хиний буруу болохыг тэр мэднэ. Би та нарт чин үннийг хэлж байна. Миний үгийг дагсан хүн мөнхийн амьтай болно гэж Есүс хэллээ. Чамд үнэхээр муу ерийн сүнс шүглсэн юм байна. Аврахам ба ертөнцийн эзний зарлахууд айл эрт нас урцгаасан. Гэтэл миний үгийг дагсан хүн мөнхийн амьтай гэж чи хэллээ. Чи тэднээс илүү чухал гэж үү? Чи өөрийгөө хин гэж бодоод байна гэж тэт хэлэхэд. Би өөрөө та нарын дунд алдарших гэж хичээвэл юу ч биш. Харин ертөнцийн эзэн эцэг минь намайг алдаршуулдаг. Та нар ертөнцийн эзнийг хүндэлдэг гэж яривч үнэндээ түүнийг огт мэдэхгүй. Харин би мэднэ. Би түүнийг мэдэхгүй гэж хэлээд бас та нарын адил хүлээж байна. Олон зуун жилийн өмнө та нарын өвөг Аврахам миний эрхийг үзэхнээ гэж мэдхдээ асар их баярлж байсан. Тийхүү үзээд маш их баяртайгаар болсон гэж Есүс ярив. Чи тавьж хүрээгүй байж Аврахамыг харсан болох нь уу гэж тэр хүмүүс асуув. Би танарт чин үннийг хэлж байна. Аврахамаас өмнөч хойнч би мөн хоршин байсан. Их эзэн мөн гэж Есүс хэлэхэд тэд уурлан алах гэж чулуу шүрцгэв. Харин Есүс нуугдаж амжаад дараа нь сүмийн хашаанаас гарч явжээ.